Advanced EQ 2 байвал чи энэ айлыг ухах гэж байсан гэсэн үг. Оя, тэр Echo чубар чи би үнээр WeChat ашигладаг шүү, залуу. Танай энэ улсад чинь миний утсыг үнээр WeChat ашиглуулж дээлэмгүй байна. Чи дээрэмчидтэй тэнэг юм яриад байгаарай битгий. Чи юу яриад байна, залуу? Хоя. Хүүшээ, залуу. Хоя, би юмаа авъя л да. Өө, чи чи нэрээ Ваа. манайхыг ухчаа гараа явж исэн биш нөхөр. Ухчаад гэж би надаа үнээр хулгай юм байхгүй штэ, залуу. Энэ залуу миний халаасыг сая үзээ. Надад үнээр хулгай юм байхгүй, залуу. Энэ хавийг ингэж ухдаггүй маа. Эзэнтэй. Би үнээр ухсангүй, залуу, сая хаалга тогшоо байж лаа би. Харин тэгээд ли ми гэлээ чи энд ли гэдэг хүн байдаггүй маа. Үгүй, үнээр би энд нүүж ирээд удаагүй, би төөрөөд явж шүү, залуу. Хулгайн сэдэлтэй Advanced HQ 2 байна. Бид би наа HQ-гээр чи би VPN хийнэ. Аа, тийм. Би энэ утсаар би WeChat оруул.